арай амдэрхэндээ төзөгштэй. Хонголоос бэлтгэн хөрөгдөг хонгорын мэдээ мэдээлэл хаяж дугаар өргөн хад бэлэн болсон байна. Тэгэхээр Баян хонгор амьд болж юмсан үйл ажиллагаа мэдээлэлүүдийг тавхан хүргэе. Ингээд их мэдээлэлтэй анхаарлаа болно. Монголын цахилгаан албан 2017 оны 3 дугаар сарын 30-ны өдрийг хэрэглэгчийн өдөр болгон зарласан байна. Энэ өдрийг Баян хонгор амьд холбооны газар таныг сонсон өдрөг болгон тэмдэглэнгүйгээр хэрэглэгчч юмсан олон хүмүүсийг зохион байгуулсан. Монголын цахилгаан холбоо нь харилцаа холбооны салбарт 96 жил тасралтгүй ажиллагаа явуулж байгаа үндэсний ууган компани юм а. Тус компани хамт олон 2017 онд харилцагчтайгаа хамтран ажиллах хамтын үйл ажиллагааг өргөжүүлэн тэлэх зорилго тавин ажиллаж байна. Энэ зорилгын хүрээнд 2017 оны 3 дугаар сарын 30-ны өдрийг хэрэглэгчдийн өдөр болгон зарласан байна. Баян хонгор аймгийн холбооны газрын хувь хэрэглэгчдийн өдрийн хүрээнд өнөөдөр өөрчлөлт авч заалаар урьдчилсан бүх харилцагчдаа урамшууллын карт, гадаад ярианы карт, үн төлбөр өгч урамшууллаа. Монголын цахилгаан холбоо компани Улс орон даяар өнөөдөр 3 сарын 30-ныг хэрэглэгчийг сонсъё гэсэн өдрөглөгийг зохион байгуулад явуулж байна. Баян хонгор аймгийн холбооны газар өнөөдөр та бүхэнд үйлчлэхний заалаар орж ирсэн хэрэглэгчүүд мөн одоо төлбөр тооцоогоо цаг хугацаанд нь хилдэг олон хэрэглэгчүүдийг хүндэтгэл үзүүлж өнөөдөр урамшуулж байна. За Монголын цахилгаан холбоо компани 95 жилийн түүхтэй. Та бүхэн мэдж байгаа 2000 оноос өмнө бол бидэнд одоо үүрэн телефон гэж байхгүй үед энэ зөвхөн суурин телефон аппаратаар өнөөдөр хэрэглэгч болгон ярьж ирсэн. За тэнд бол хэрэглэгч нэг 1000 юм уу 1900-аад хэрэглэгч байдаг байсан. За өнөөдөр харин 2000 оноос хойш үүрэн телефон хөгжиж за энэ хүн хэдийгээр зах зээлийн тодорхой хугацаад задарсан ч гэсэн Монголын цахилгаан холбоо компани өөрийнхөө уламжлалт үйлчлэгээ болон суурин утсан ашиглаад хэрэглэгчдэд одоо энэ төрлийн үйлчлэгийг хүргэх энэ хүү эрхэм үүргээ амжилттай биелүүлээд явж байна. Тэгээд өнөөдөр олон хэрэглэгч манай энэ өдрөлөкт оролцож байна. За мөн одоо тэр дундаа олон жил үйлчлүүлсэн мөн одоо манай компани үйлчлэгээ мөн одоо соёлыг мэдэх олон хэрэглэгчүүд санал сэтгэл ярьж байгаа бид нар үйлсэтгэл өндөр байна. За манай холбооны газрын хамт олон системдэн үргэлж одоо шилдэг байсан ийм сайхан уламжлалтай тэрхүү уламжлалыг өнөөдөр бид нар хадгалж сүүлийн 5 жил дараалан өөрийнхөө одоо салбарынхаа ажиллаар Монголын цахилгаан холбоо компани хэмжээнд 5 жил дараалан шилдэг болж байгаа ийм сайхан хамт олон. Ингээд Баян хонгор нутгийн хэрэглэгч үйлчлүүлэгч та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэж манайхаар үйлчлүүлээрэ гэдгийг урих байна. Баян хонгор холбооны газраас хэрэглэгч бүхэндээ уламжлалт баярууд болон хэрэглэгчийн өдрүүдийг зохион байгуулдаг уламжлалтаа энэ 2017 оны хэрэглэгчийн өдрийг энэ 3 сарын 30-ны өдрөөр бид нар зохион байгуулж байна. Хэрэглэгч та бүхнийхээ сэтгэлдлийг сонсох мөн үнэнч хэрэглэгчтэй урамшуулах энэ үйл ажиллагаа явагдаж байна. Бид хүн 2016 онд Монголын цахилгаан холбоо компаниас интернет ярианы дугаар болох мифтал үйлчлэгийг бол гаргасан байгаа. Энийг өнөөдөр манай заалаар орж үйлчлүүлсэн бүх хэрэглэгчтэй урамшууд болгоо олгож мөн гадаад ярианы ЕЗ картыг бол олгож байна. Өнөөдөр ингээд бүх хэрэглэгч нартай манай үйлчлэгийг сонгож хэрэглэж байгаа та бүхэнд баярлалаа гэдгийг хэлмээр байна. Өдөрлөгийн арга хэмжээгээр байнгын үйлчлүүлэгчтэй цахилгаан холбооны хүмүүлэлд урамшууллыг олголоо. Суур усны төлбөрөөр төлсөн ихний 5 хэрэглэгчэд 3 сарын суур хурам 100% чөлөөлөх, үйлчлэгээний заалаар үн төлбөргүй интернет Wi-Fi ашиглах эрх, үйлчлэгээний заалаар өөрчлөсөн хүн бүр MIP 70 дугаар өнгө бэлгэнд авах, та интернет суурин утас шинээр холболт хийлгэсэн тохиолдолд 5,000 төгрөгийн олон улсын ярианы карт бэлгэнд авах зэрэг боломжуудыг хэрэглэгчтэй өргөн барьлаа. Монголын цахилгаан холбоо болон Баян хонгор аймгийн холбооны газартаа олон жил хамтран ажиллаж өөрчлөж ирсэн хэрэглэгчд мөнгөнийгээр сэтгэлээ хуваалцлаа. За Баян хонгор аймгийн энэ харилцаа холбооны газар маань бол олон жилийн туршилт хэрэглэгчдээс өндөр үнэлгээ авч ирсэн ийм одоо сайн ажиллагаатай байгууллага байгаа юм. За энүүний нэг одоо тод жишээ юу байв нөхөхтэр зах зээлийн эдийн засгийн нийгэм шилжснээс хойш хэрэглэгчийн одоо эрхийн асуудал бол өндөр тавигдсан. Олон улсын хэрэглэгчийн байгууллагыг тэмдэглэх ажил Баян хонгор аймагт анх удаа холбооны газраас эхэлсэн. За энэ 2001 онд энэ хэрэглэгчийн эрхийн одоо өдрийг тэмдэглэх ажлыг холбооны газар зохион байгуулад энэ олон нийтэд хүргэж ирсэн юм түүхтэй. За мөн 2001 онд байна уу 2 онд байна уу? Монголын хэрэглэгчдийн эрх шигийг хамгаалах нийгэмлэгийн хамгийн том шагнал хэрэглэгчийн найдвартай түнш гэдэг энэ шагналыг Баян хонгор аймагт анх удаа холбооны газрын хамт олон авч ирсэн түүхтэй. Тэгэхээр энэ чинь бол бас энэ олон жил энэ олон түмэндээ одоо найдвартай үйлчилж ирсэн байгууллагын нэг баталгаа. Энэ олон үйлчилгээний байгууллагуудыг бол түвшээлж манлайлж явсны нэг гэрч хэршилгээ бол энэ байгаамаа. Интернет хэрэглэгчтэйгээ үйлчлэлийн төлбөрийг 2 сараар төлбөр төлбөл 5% хөнгөлөлт, 3-5 сараар төлбөл 10%,
6-аас 9 сараар төлбөл 15%, 10-аас 9 сараар төлбөл 20% хөнгөлтийг үзүүлж байна. Мөн олон улсын ярианы хамгийн хямд чанартай олон хэлний сонголт ярьж эхэлснээс хойш 60 хоногийн турш ашиглах боломжтой картыг хэрэглэгчид ашиглах боломжтой болсныг дууллаа. Цаашид Баян-Өөр аймгийн холбооны газрын хэрэглэгч үйлчлүүлэгч руугаа чиглэсэн олон ажлыг хийж байнга урамшуулах хөнгөлтийг зарлаж байхаа энэ мөчөд ярьж байна. Баян-Өөр сумын эрдэм төлөвлөгчдөөр орлын 7 дахь удаагийн сонгуулийн 4-р хурлаа сумын засаг даргаын 5-ын газрын хурлын зам болж нэг дөрвөн хэлтэр шаардлагатай байгаа 5 асуудлын татаар зөвлөсөн. Сумын хурлын уралдаанаар хог тээвэр өртөө бохирдол цаашид авах арга хэмжээний талаар хот төгчл цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламж өнөөгийн байдлын тухай Баян-Өөр хотын хөшлийн ерөнхий төлөвлөгөөний талаар мэдээлэл хийх Баян-Өөр сумын иргэдийн төлөөлөгчдөөр хурлын ажлын дэд хороо дэд хороодын ажиллагч урмыг батлах тухай зэрэг асуудлуудыг хэлэлцэж дээрх асуудалтай холбоотой санал хүсэлтүүдийг төлөөлөгч нар төвшүүлж цаашид энэ асуудлуудынхаа хүрээнд ямар ажлуудыг хийгдэх талаар хэлэлцлээ. Хуралдаанд иргэд оролцож өөрсдийн санал бодлоо хэлж асуулт тавин тодорхой хариултуудыг авчлаа. Хэрэгсэж буй асуудлуудад иргэдийг төлөөлж суугаа сумын иргэдийн төлөөлөгчдөөр хурлын төлөөлөгчд санал болгоо төвшүүлж байр сууриа илэрхийллээ. За өнөөдрийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаан 19-оор зарлагдаж төлөөлөгчнөд зар мэдээлэл бол ажлын алба одоо холбогдох байгууллагуудаас бүгд хөгжсөн гэж үзэж танилцуулж байгаа иргэдийн хурлын дарга танилцуулсан. За Монгол Ардын намын бүлгийн тухайд бол өчигдөр бүлгийн хурлаа хийж мөн бүлгийн гишүүдтэйгээ энэ хэлцэх суудлын талаар ярилцсан байгаа. За төлөв ажлын албанаас хурлын зүгээс төлөвлөсөн асуудал дээр бид одоо энэ Баян-Өнгөр хотын хэмжээнд аймгийн сумын Баян-Өнгөр сумын хэмжээнд энэ жилийн одоо түүхт 60 жилийн өмнө тэмдэглэх ажил хэрхэн яаж явагдаж байгаа юм бэлтгэлний яаж хангагдаж байгаа юм ер нь иргэд ард түмэндээ яаж мэдээлэх ёстой юм энийг оруулъя гэдэг саналд тавьсан. Энийг хурлын зүгээс хүлээж аваад ингээд 5 асуудлыг хэлцэж байгаа юм. Тэр өнөөдрийн хилцэж байгаа асуудлууд бол одоо ард иргэдэд шууд хамааралтай чухал асуудлууд байгаа. Тийм учраас бас төлөөлөгчдийн хурлын ажлын албаны зүгээс бол иргэдийн төлөөллийг оролцуулъя, санал бодлын сонсъё, цааш төлөөлөх асуудлаа ярья гэж ингэж ярилцаад ингээд хийж байна. Тэгээд яг хуралдаа одоо ирээгүй байгаа. Төлөөлөгч нарын тухайд бол хурлын ажлын алба хурлын зүгээс бол тодорхой бас арга хэмжээ авах үндэстэй. Зүгээр намын бүлгийн зүгээс л энэ бас ярьдаг асуудал би зүгээр ардын Монгол ардын намын бүлгийн зарим гишүүд чөлөөтэй зүйлүүд байгаа талсан хүмүүс байна. Эндийн бүлгийн зүгээс бол тодорхой ярилцаж хариуцлага тооцох ажлыг зохион байгуулна гэж бодож байна. Чин за өнөөдөр хэлцэх асуудлууд гэх юм бол Баян-Өнгөр хотын одоо хог тээврийн асуудлууд, хот төгчлөлт, Баян-Өнгөр хотын ерөнхийлөгөө тэгээ Баян-Өнгөр сумын 60 жилийн өгсөн юм асуудлууд хэлцгийн. Одоо бол яг хэлцэж байгаа асуудлуудыг Баян-Өнгөр сумын одоо газрын иргэдийн газар өмчлөл ер нь цаашаа нөгөө өргөдлөх хүмүүсийн газрыг хэрхэн шийдвэрлэх шин сүрчлийн бас хаан бий болох гэж байгаа талаар мэдээлэл өгч байна. Тэгээд энэ хамгийн хүнд асуудал гэвэл Баян-Өнгөр сум өөрөө нутаг дэвсгэрээ багтай хот төвн аймгийн төвн тэгээд малчтын бэлчээр гэх юм бол тийм газар байхгүй Эрдэнцөх Баяово үлцэт гэсэн газрууд руу малчт нь одоо нутгэлдэг. Яг сүрчлийн бүсгээ тэгэхээр газар талах боломжгүй. Одоо судалж байгаа газар нь болохоор одоо дуурс самбартай хөтлийн наад руу шин замын одоо урталт одоо судалж байгаа. Тэнд хэрвээ тэнд газар болохоор болох юм бол 1500 иргэд одоо газар өмчлүүлэхээр юм байгаа. Тус хуралдаанд орсож би иргэдийн төлөөлөгч төрлийн төлөөлөгчд энэ удаагийн хуралдаанд 50.4% эрсдэлтэй байсан. Ирээгүй байгаа төлөөлөгч нарт хариуцлага тооцсон хэмээн албаны хүн хэлжээ. Хүндэтгэх шалтгаанаар хуралд орцохгүй чөлөөлөх боломжтой байдаг хэдийш шалтгаангүйгээр хурал тасалдаг төлөөлөгчд мэрсэр байна. Мөн хурлыг өдөртөн зохио явуулах Баян-Өнгөр сумын засаг дарганд байхгүй. Тодорхой бус шалтгаанаар зарим төлөөлөгч нар хуралд ирээгүй байгаагаас харахад төрд иргэдийг төлөөлсөн суугаа төлөөлөгчд маань ямар хариуцлагагүй байгааг харуулж байна. Анхны хурлаа хийснээс хойш 4 дахь удаагийн хурал зохион явагдаж байна. Хурлаас гарсан шийдвэр бодлогын зарим нь үр дүнтэй байх боловч зарим хэлэлцсэн асуудал шийдвэрүүд ямар ч ач холбогдлоо өгч хурлын үр дүн байхгүй байгааг зарим төлөөлөгчд хэллээ. Өмнөх асуудлууд тодорхой хэмжээний зарим нь хөвөлд тогтоол гарсан байна. Зарим нь бол үр дүнгүй ажил маш их байна. Хий ярьж төлөөлөгчний цаг завыг үрж дуудаж хуралтай хурлаа зохион байгуулъя гэсэн боловч одоо өнөөдөр хөрсөн дээр бууж байгаа ажил алга байна. Ерөөсөө л энэ анхны хуралдаан үүсгэн байгуулагч бол энэ хурал үүсгэн байгуулагдал сумын хурлын дарга сумын засаг дарга томилогдож ажил тавснаас хойш
шаргалжууд тосгонлуу чиглэсэн нэг ч ажил байсангүй, нэг ч ажил байсангүй. Өнөөдөр ерөнхийдөө улс төрийн хөвдөл ажил байдлаа сонирхолтсон, албан тушаал өөрчлөлтсөн нэг тийм л дур зүрэг байна. Ерөөсөө тийм байхгүй. Ерөөсөө баг орон нутаг иргэнтэй хурж ажиллах, иргэд төртэйгээ хамтарч ажиллах, төрөөс үйлчлэг авах талаар тийм бодлого ерөөсөө байхгүй. Төрдөө үйлчлэх, эрүүл баялаггүй орчинд амьдруулах тийм үүрэг хариуцлага ерөөсөө байхгүй. Бүгдийг үл хайхсан. Саяны засан шуурганаар 16 настай хүүхэд айлын готонд морио уушчаад айлын готны мохорт онсон байна. Яг готны мохорт онсон байна. Тэгэхээр энэ асуудлыг би сая дүрдэж ярьлаа. Энэ бол цаг үеийн асуудал, онц биш гэж хурлын дараа. Тэгээ сумын зэрэг дарга нь хуралдаа ирдгүү, цухтаадаг. Хурлын хуралдаа 87,000 өрхөө сонгогдсон бүх төлөөлөгчид хуралдаа ирээ болж яхад сумын зэрэг дарга нь алга байна. Миний ийм л шаардлагыг тавиад байгаа юм. Өөрсдөө ирээд хурлаа удирдах, төр төмөнд юу хийх хэлчихэд тэгээ бас бодит ажил хийчихэд байж ахгүй л бас болохгүй шүү дээ. Бид нэр ч 4 жилийн үр дүнгүй өнгөрөөч бас болохгүй. Тэгэх юм бол үнэхээр харамсалтай асуудал. Иргэдийн итгэл найдвар дуу хоолойд болж сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч хүн хариуцлагатай нэхур байх ёстой хэмээн энэ үеэр төлөөлөгчд хэлж байна. Зарим нэг төлөөлөгчдийн хувьд он гарсаар тойрогтой 2-3 удаа очиж иргэдийн санаа бодлыг хуваалцаж, иргэдийн гэр орноор орж танилцж сум орон нутгийн бодлого шийдвэрт иргэдийн сандлыг тусгуулах гэж ажиллаж байгаа төлөөлөгчд байхад өөр зүйл хийгээд бусдын хийсэн ажлыг үгүйсгэж суудаг хүмүүс байгааг иргэдийн хурлын хөндлөнөөс хянаж суугаа иргэд хэлж байна. Намгаахта сургуулийн нэрэмжит англи хэлний олимпиадад 25-р жилдээ зохион байгуулагдаж байна. Энэ жилийн олимпиадад 300 гаруй хүүхэд 50 гаруй багш оролцсон гэнэ. Өмнөх жилүүдээс өргөн царх бүрэг хамруулж чадсан томхон олимпиад болсон. Намгаахта сургуулийн гадаад хэлний 13 багштай, үүнээс төрүүлэх зэрэгтэй 2, заах арга зэрэгтэй 6, магистр зэрэгтэй багш нар гадаад хэлний боловсролын сургалтыг үзүүлж байна. Хүмүүс бид хэлтэй бол хөлтэй гэж ярьдаг байсан бол одоо та өөнийг төвөөс эзэмшиж хэрэглээ болох шаардлагатай тулгарч байгаа юм а. Ерхэ боловсролын байгууллагад сургалтын хөтөлбөртөө англи хэлний хичээлэг үзэх цагийн хугарыг оруулсан байдаг. Баянхонгор аймгийн Намгаахлах сургуулийн багш сурагчдын хэлний мэдлэгийг дээшлүүлэх, хүүхдүүдэд гадаад хэл сурах сонирхлыг төрүүлэх зорилгоор англи хэлний олимпиадыг уламжлал болон зохион явуулж ирсэн. Энэ олимпиадад багш сурагчид эртнээс бэлтгэж дугуулсан секцэд чөлөө цагаараа суралцаж бэлтгэлээ хангасан байна. Олимпиадыг бичих болон ярианы гэсэн төрлөөр шалгаж өрсөлдөдөг байна. За энэ жилийн олимпиадын маань онцлог өмнөх жилүүдэд бодох юм бол илүү олон хүүхдийг хамруулж хүүхднийг бүрийн хэл сурах сонирхол дээр үндэслэн хүүхдүүдийн хэл сурах авиасыг нэн илрүүлэх зорилгоор илүү олон хүүхдүүдийг хамруулахар хичээлээ. Манай англи хэлний багш намайг 5-11-ээс хойш 4 хүртэл бэлдсэн. Тэгээ би шууд давтлагнаасаа эрэнгүүтээ шууд бэлдэж эхэлсэн. Тэгээд өглөө эрт 8-аас манай олимпиад эхэлсэн. Тэгээд би өглөө явхаас өмнө 7:06 гэж босоод 7:30 хүртэл бэлдсэн. Тэгээд би юуны төрөнд багштай ингэж их бэлдэж намайг алтан медаль авахуулсанд баярлалаа гэж хэлмээр байна. За манай сумаас нийтдээ 5-11-р ангийн 18 хүүхэд оролцсон. Тэгээд одоо энэний ач хавьяа бол манай сумд сандрын ажилтай 2 жил ажиллаж багш хүүхдүүдтэй хамтарч ажиллаж англи хэлний бүх мэдлэгийг дээшлүүлж байгаатай маш холбоотой юм аа. Тэгээд одоо нэг сумдуудаас ингээд шилжиж явах цам авсандаа маш их баяртай байна. Анаах одоо нэг өдрөөс 5-р өдөр болгон өдөр болгон сонгон хичээлдэг. Ерөөс 4-р өдөр л гэхэд 1-4-р анги, 5-р анги хэмжлэнгээр ингээд цагийн хуваараар сонгоно хичээлдэг байгаа. Энэ олимпиадыг явуулснараа хүүхдийн мэдлэг чадварыг хэрэглэх болох зорилготой гэлээ. Хэл бол хүний сэтгэл хөдлөлөө илэрхийлэх, бусадтай мэдээлэл солилцох чухал хэрэглүүр гэлээ. Харин орчин цагт хүн бүр англи хэлийг сонирхон судлах болжээ. Уушир дэлхий дээр англи хэлтэй цөөнг улс орн байдагш, туншлын манай гаргийн хамгийн өндөр хөгжилтэй орн болох Америк улсын үндэсний хэл нь мөн англи хэл байна. Иймд англи хэл бол яа харахгүй дэлхийн нийтийн хэл юм. Англи хэлний мэдлэг боловсролыг дээшлүүлэх үүднээс Намгаахлах сургууль 7 хоног бүрийн 5-р өдөр мэрэгжлийн зөвлөлийн цагийг өөртөө гаргаж, боловсрол соёлын газрын сайн дурын мэрэгжил дан Америк багштай хамтарч яриагаа хөгжүүлж, тестээр ажиллах, урилга хичээл, бэбинесээс суралцах үүднээсээ багш нарынхаа хичээлдэр суух зэргээр өөртөө мэдлэгийг дээшлүүлж байна.
Баян улсын боловсролын байгууллагуудын захиргаа, аж ахуйн ажилчдын дундад зохион байгуулагддаг урлаг спортын арга хэмжээ гинжил баян зохицуулалт сургууль зохион явууллаа. Тус арга хэмжээг зохион байгуулснаар байгууллагуудын хамтын ажиллагааг сайжруулж, ажилчдын идэвх хөдөлгөөг дээшлүүлдэг юм байна. Боловсролын байгууллагуудын захиргаа, аж ахуй болон үйлчилгээний туслах ажилтан, албан хаагчд дундаас агсан бөмбөгийн спортыг хөгжүүлэх, тэдний багаар ажиллах чадварыг дээшлүүлэх зорилготой энэ үеийн арга хэмжээг баян зохицуулалт сургууль ихээхэн ач холбогдлогч зохион явуулж байна. Монголын ажилчдын өдрийг ухтаад жил бүр уламжлал болгон Баян Хонгор сумын ерөнхий боловсролын сургуулийн дунд одоо захиргаа аж ахуйн ажилтан ажиллах системийн дунд юм спорт урлагийн арга хэмжээ зохион байгуулалтад 7 дахь жилдээ болж байна. За энэ жилийн онцлог нь болохоор зэрэг бид нэр Баян Хонгор хот байгуулагчны төвд 60 жилийн ой тохиолдуулад Баян Хонгор сумтай хамтран Баян Хонгор сумын хэмжээнд одоо боловсролын үйл ажиллагаа явуулдаг бүхэл байгууллагын дунд өргөтгөж оруулж ирснээр энэ жилийн онцлогтой. Өнөөдрийн тэмцээнд бол одоо ерөнхий боловсролын 5 сургууль, мэрэгжлийн 1 сургууль, за Баян Хонгор хотын 12 цэцэрлэг маань нийт 3 баг тоогдоод нийт дүнгээрээ одоо 9 баг маань урлаг спортын 5 төрөлд авхад самбаа хүч чадлаа сорин гээд өрсөлдөөд бид нар маргааш урлагийнхаа арга хэмжээгээр одоо цомынхан эзэн шилдэг баг тамирч та шалгаруулах юм үйл ажиллагаа явагдаж байна. Хүү тэмцээний ач холбогдол нь ерөнхийдөө захиргаа аж ахуй ажиллах системийн авиас спортын ур чадварыг хөгжүүлэхэд оршдог. Яагаад гэхээр одоо жил болгон багш нарын өдрийг тохиолдуулад Монголын багш нарын өдрийг ухтсан арга хэмжээнд багш нарын хэмжээнд нэлээд явцхан байдаг тийм үү. Тэгвэл энэ ихуу арга хэмжээ маань болохоор зэрэг захиргаа аж ахуйн ажиллагчдад албан хаагчид маань мөн одоо хамтран ажилладаг багш сургууль хүмүүжүүлэгчдээсээ тутахгүй ур чадвартай авиастай гэдгийг нээж харуулж өгдөг ам байгуулгын нийт ажилтан албан хаагчдынхаа хамтын байдал үйл ажиллагааг бэхжүүлдэг. За энэ жилийнх бүр онцлог нь бол Баян Хонгор хотынхаа төв 60 жилийн сурталчилж байгаа. Энэ сурталчилсан ажлын үрэн талаар зэрэг одоо бидний хот 60 гэсэн юм ааха тэмцээн бас орж ирж байгаа араас онцлогтой байгаа. Энэ боловсролын салбарын захиргаа аж ахуйн хамт олонны дунд зохион байгуулагддаг энэхүү тэмцээн маань энэ жил Баян Гоц Цогцбор сургуулийн хамт олон зохион байгуулж байгаа. Нодны өнгөрсөн жил манай Баян Хонгор Политехник коллежийн хамт олон зохион байгуулад шилжин явах цомыг бас өөртөө авч үлдээсэн байгаа. За тэгээд захиргаа аж ахуйн хамт олонны энэхүү спорт урлагийн тэмцээнийг зохион байгуулснараа хамт олон бас их ойрхон ив нэгдэлтэй байж ирч хүчтэй байж хоорондоо спорт урлагийн талбарт бас тийм нөхөрлөгөөр өрсөлдөх ийм боломжийг олгож өгж байгаагаараа бас сайхан гэж санагддаг. Тэгээд ер нь бол захиргаа аж ахуйн боловсролын салбарын захиргаа аж ахуйн хамт олон бол маш их нэг таатай хүлээж авч өмнөх жилүүдээсээ илүү их ач холбогдол өгч энэхүү тэмцээнүүдэд удирдлагуудын зүгээс ч гэсэн ингэж ач холбогдол өгж байгаа жилээс жил харагдаж байгаа. Тус Баяа цогцолбор нь баг сургуулийн 503 цэцэрлэгийн 2 зүйрх хүүхдэд боловсролын үйлчлэгийг үзүүлдэг аймгийн ууган цэцэрлэг анхны цогцолбор юм. Тус сургууль нь 53 багштайгаар үйл ажиллагаа явуулдаг байна. Баяа цогцолбор сургууль нь спортын 3 төрөл, урлагийн 2 төрлөөр энэ удаагийн арга хэмжээг зохион явуулж нийтдээ 200 гаруй ажилтан албан хаагч оролцож байна. Тус арга хэмжээг 7 дахь жилдээ зохион явуулж байна. Тус урлаг спортын арга хэмжээнд Номон далай, Нам Эрдэн мандал, Эрдэм, Сохосохос сургуулиуд болон 2-3 дугаар цэцэрлэг, Баяа цогцолбор сургууль 4, 12, 13 дугаар цэцэрлэг, 4, 5, 6, 7 дугаар цэцэрлэг, 9, 10, 11 дугаар цэцэрлэгүүдийн захиргаа аж ахуйн ажилтан албан хаагчид сагсан бөмбөгийн болон буухан тэмцээнд өөрсдийг авхаж самба ур чадвараа өрсөлдөн оролцож байна. Тэмцээний амжилт тус бүр төр ихний 3 байрыг эсвэл шагнаж урамшуулах юм. Тэргуун байр алтан медаль урамшил мөнгөөр шагнал, дэд байр мөнгөөр шагнал урамшлал мөнгөөр шагнал, 3 дугаар байранд хурал медаль урамшил мөнгөөр шагналыг тус тус өгөх юм а. Спортын тэмцээ дуусны дараа тэдний авиас ур чадварыг гаргасан урлагийн арга хэмжээ зохион явуулах нэ. Азайлан газрын гал унтраах аврах 16 дугаар ангийн нэршин төлөвд орсон гал төмөр унтраах тактикийн талаар сургалт хэлээ. Томоохон худалдаа үршинжүүд гал төмөр гарсан тохиолдолд ямар арга хэмжээ авч ирдэг талаар онцгой айлын газраас мэрэгжлийн байгууллагуудад заавар өгч ажилласан байна. Далах сургуультанд аймгийн онцгой айлын бий бүрдүүн гал унтраах аврах 16 дугаар ангийн албан хаагч цаг нарийн газар яаралтай тусламж хийж тасаг албан байгууллага иргэд хамтран орцлоо. Монгол улсын галын аюулгүй байдлын тухай гамшигт хамгаалах тухай Монгол улсын засгийн газрын 303 дугаар тогтоолыг батлагдсан гамшигын эрсдлийг олон нийтэд оролцоотой бууруулах үндсний хөтөлбөрийн хүрээнд аврах гал унтраах тактикийн 7 сургуулийг Голомт банкны салбар бохтоор зохион байгууллаа.
Дадлаг сургуулийг хуулиар хүлээсэн үүрэг хамтран ажиллах төлөвлөгөөний дагуу цагдаагийн газар нэгдсэн эмнэлгийн яаралтай тусламжийн тасаг бүрэн бүрэлдэхүүнээр оролцож гал түмэр гамшиг ослын үед хуулиар хүлээсэн үүрэг авлигын төлөвлөгөөний дагуу хэрхэн хамтарч уялдаж ажиллах талаараа дадлаг сургуулил хийсэн юм а. Аливаа нэг гамшиг үед бэлтгэл техник хэрэгсэл байгууллагуудын хамтын ажиллагаа ямар байхад талаар шалгасан томоохон дадлаг сургуулил боллоо. Цагдаагийн байгууллагаас 14:00 минутанд голомт банкны 503 тоо төрөнд бас гал гарсан дуудлагыг онцгой байдлын газараас ирүүлсэн. За ингэж ирүүлсний дагуу манай Баянгорын аймагт цагдаагийн газрын эргүүлгийн албаагчид, замун салган тусгаарлах бүлгийн 20 албаагч ирж хэрийн газрын одоо ойр орчмыг хамгаалтанд авч ингэж ажилласан. За улмаар манай цагдаагийн газрын мөрдөн шалах, за тандан баримтжуулах бүлгийн одоо албаагч нар ирж энэ галыг унтраасны дараа энэ галын үүссэн одоо шалтгааны хүслийг тогтоох чиглэлээр гурван одоо сэжиг бүхий этгээдийг саатуулж шалглаа. За мөн дотор хэргийн газрын үзлэгийн авсан замун манай шинжилгээний албанаас бас шинжээч маань ирж бас өрлсөн байдлаар дүгнэлт гараагүй боловч ер нь бол хэргийн газрын үзлэгийн зураг баримтжуулах бус бүх зүйлсийг одоо хийлээ. За цагдаагийн байгууллагаас нийт одоо 45 албаагш энэ сургалт дадлагын арга хэмжээнд бас оролцлоо. Ер нь бол цагдаагийн байгууллагаас энэ голомт банктан дээр гарсан галын одоо аюулгүйсэн те энэ дуудлага мэдээлэлдэр бол аюулгүй байдлыг хангах нэгдүгээрт за нийтийн хэвчрэм хамгаалах замун энэ объект руу одоо орох одоо онцгой байдлын газар эрүүл мэндийн газар бусад одоо мэрэгжлийн байгууллагуудыг одоо саадгүй нэвтрүүлэх чиглэлээр одоо ингэж ажиллаа. Манай бас хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах бүлгийн 12 албаагч уулзвар гарцууд дээр зогсож энд ирж байгаа бас мэрэгжлийн байгууллагуудыг бол чөлөөтэй нэвтрүүлж ингэж ажиллаа. Манай болохоор яралт утсан 103 утсан болохоор олон танкны 2 дахь тугаарц хүмүүс байсан гэсэн гамшигт дуудлага ирсэн. А дуудлагын дагуу ирэхэд бол одоогийн байдлаар би бол яг угаарцсан 3 өнгө шар ирэн би 3 өнгө үзлээ. Тэр улсууд бол харьцангуй тай биеийн байдал тогтвортой ноцтой юм байхгүй. А харин нэг хүнд хүн ухаангүй ирлээ. Ер нь бол зүрх судасны дутагдалтай, хүчил төрөгчийн дутагдалтай тийм хүн ирлээ. Одоогийн байдлаар бол анхны арга хэмжээ авч хүчил төрөгч өгч биеийн байдал тогтворцсон байна. Эний дараа одоо дараагийн шатнд чинь хүмүүс дээр аваачих дараагийн үйл ажиллагаа явуулаа. За онцгой байдлын газрын гал төмөр унтраах 16 дугаар ангийн 1-р удирдлын төлөвлөгөөнд тусгагдсны дагуу энэ Баянгор аймагт баригдж байгаа өндөр барилга болоод томоохон объектууд болоод хүн ам олноор цуглардаг энэ объектуудыг сонгон авч бид тактикийн татгах сургалыг хийж байгаа. Магадгүй гал төмөр гарсан тохиолдолд энд одоо ажиллаж байгаа олон арын байгууллага болоод олон иргэд хэрхэн яаж амин хамгаалах уу, хэрхэн яаж гарах уу, тэнд ажиллаж байгаа дарга захирал нар ажилтан хамт олно хэрхэн яад удирдах аюулгүй талбайд гарах уу, гал төмрийг хэрхэн яаж унтраах уу, за дээрэс нь энэ ажлын байрны галын аюулгүй байдлыг хэрхэн яаж хангасан байна, гэх мэтлэнгээр ингээд энэ бол томоохон тактик сургуулийн нэг төрөл. Тэгэхээр яг энэ дотор бол 10 гаруй байгууллага төрөөсөн болоод үйл ажиллагаа ингээд явуулдгийн байна. Гэхдээ оролцсон байгууллагууд нь маш цөөхөн байлаа. Бид урдчлаад сургалтуудыг бол нэлээ хэд удаа явуулсан байж байгаа. Үүрэг чиглүүдийг өгсөн. Харамсалтай нь аж ахуй нэгж байгууллагын дарга нар үүргээ бас төдийлөн сая биелүүлж чадсангүй гэж би энд хүрчээ. Гэхдээ ер нь бол ямарч гамшиг үед гал төмөрт бай, газар хөдлөлтч бай, халдвар төвчинч бай, энэ мэрэгжлийн байгууллагууд хамтарч ажиллаад богино хугацаанд өрлөсөн сэргийлэх авар хор уршигыг арилгах үйл ажиллагаа нь хамгийн үр дүнтэй байх ёстой. Өнөөдрийн жиглэлдэр бол зөвхөн бид нэр энэ гал төмрийг унтраах, гал төмөрт одоо нэрвэгдсэн иргэдийг аврах, хор уршигыг арилгах энэ үйл ажиллагааг л зөвхөн харууллаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Монгол улсын галаа аюулгүй байдлын тухай хууль шинжлэн батлагдсан. Монгол улсын гамшигаа хамгаалах тухай хууль шинжлэн батлагдсан байж байгаа. За энэ дээр бол одоо аж ахуй нэгж байгууллагын одоо гамшиг осол гал төмрийн үед хэрхэн яаж ажиллах уу, дарга захирлын ямар үүрэгтэй оролцох уу гэдэг үүргүүдийг маш тодорхой заагаад өгсөн. Заагаад өгсөн байж байгаа. За оролцоогүй тохиолдолд хуулийн ямар хариуцлага хүлээх үү гэдгийг ч бүр заагаад өгсөн байж байгаа. Ер нь бол бид цаашдаа энэ томоохон объектуудыг сонгоод тархалтын болоод тактикийн сургуулиудыг бас мэрэгжлийн байгууллагуудтайгаа албан хаагчтай хамтраад бас хийх төлөвлөгөө энэ зурглалуудыг гаргана. За өнөөдөр бол бас нэлээ өргөн бүрэлдэхүүнтэй энэ сургууль дадлагыг зохион байгуулаа. Жишээлбэл одоо гал төмөр гасан тохиолдолд энэ барилга байгууламж нь өөрөө банкны болоод банк бас санхүүгийн байгууллагууд болоод
бас чухал обьектууд байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр цагдаагийн байгууллага ямар үүрэг гүйцэтгэх вэ? Магадгүй одоо хэвч урмын нөхцөл байдал алдагдгаас эхлүүлээд харуул хамгаалалтыг огн хугацаанд түргэн шуурх авах тэр хамгаалалтыг бас оновчтой зөв авах нь хамгийн чухал байдаг. Дээр нь бас энэ төв зам учраас замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хэрхэн яаж ангах вэ, тийм ээ? Магадгүй одоо мэрэгжлийн байгууллагууд бас тайван цагт энэ дадлах сургуулийг төлөвлөгөөтэйгээр дэс дараалалтайгаар зөв хийсний хүчинд бид нэр ямар нэгэн гамшиг хохирол байхдаа даван туулах ийм үр дүнтэй бас ажил болох юм. Албан байгууллага аж ахуйн нэгжид галаа аюулгүй байдлыг хангах MNC 5566 2005 гэсэн стандартаар баталгаажсан багаж техник хэрэгслийг ашиглах, хадгалах, хамгаалах хэд хэдэн нэр төрлийн багаж хэрэгслээд байгаа. Үүнийг иргэд хөдөлмөрчд ашиглаж хэрэглэж мэддэг байх нь хамгийн чухал гэж онцоллоо. Ингиж дадлах сургалт хийснээр хамгийн түрүүнд гал гарсан үед галын хорыг ашиглаж унтраас сурах, гарын доорх материалаар ашиглаж галыг унтраас сурахд гол зорилго оршиж байгаа юм аа. Тактикийн дадлах сургалт тус объектэд үйл ажиллагаа явуулах 7 аж ахуйн байгуулгын ажилтан албан хаагчид мөн аж ахуйн нэгжүүдээр өөрчлөж байсан иргэд нийт 100 орчим ажилтан албан хаагч иргэд оролцож болцсошгүй гал төмөр гамшиг ослын үед авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар мэдлэг ойлголтоо дэвшлүүллээ.